머리 시들다. 참타락진아. 타락진. 맞아. 자, сайн байцгаана уу? Хосын жор нэвтрүүлгийн цоо шинхэн дугаар эхэлж байна. За, бид энэ удаа бол бас нэг гайхалтай хосыг нэвтрүүлэхдээ өрн оролцуулсан байгаа. За, энэ хос маань бол одоо яг энэ цаг мөчид Монгол улсын нийслэл Улаанбаатар хотоос минь оролцож байна. За, сайн байцгаана уу? Энэ өдрийн мэндийг хүргье. За, баярлалаа та хоёртаа ч гэсэн өдрийн мэнд хүргэе. Өөрсдийгөө энэ бяцхан үрээ бас танилцуулахгүй юу? За, манай хүүг Зоригт Дуун гэдэг. Зоригт Дуун гэд бас айгүй тийм ямар утгатай нэр вэ? Айгүй тийм итгэхэд би анхудаага л ийм нэг сонсч байна. Тэр өөртөө дуу гэж юм их дуртай. За. Тэгээд яг хүмүүс тэгэлсэн л да танаа хүмүүсээс ер нь нэг урлагийн хүн гарах байх гэх. Ааха. Тэгээд тэр зүгээр хоорондоо ярьж агаад гинтл дээр тийм санаа орж ирсэн. Тэгээд дундаас айгүй гоё. Тэгээд бас Монгол цорын ганц нэр юм байлээ. Аа. Харин тийм болоод анхудаага сонссон баг тий. Айгу санал нээсэл яг энэ нэрэн дээр тэгээс баг зүүдэлт мүүдэлж олсон шүү дээ нэрээ. Манай хүүгийн нэр индианер ихтэй. Ах би нэг хаана хараа уу? Хараад юу гэж бодов? Манай хүн ч одоо ах намайг хараад дурласан тэгэхээр одоо манай хүн их л явах. За тэрэс дурласан аа. Тэр ер нь л бараг 10 гаруй жил найзууд явсан. За. 2005 онд би ах харж байлаа. Хоол идэж байхыг нь. За. Энэ нөхөр ер нь үлч өгөхгүй байх гэж бодсан ах. Хоолны газар тавилцсан юу? Хаан тавилцсан. Бид төр ер нь цоглаанд явдаг аахгүй юу? Христийн цоглаанд. Аа. А тэр дээр анх танилцсан. Аа. Яг Крисмас гэж баяр болдог аахгүй юу? За. 12 сарын 25-нд. Аа. Тэгээ тэрүүгээр нэг тухайн үед чинь нэг Японы нэвтрүүлэг гардаг байсан шүү дээ. Нэг хоол ингээл явуулаад. Аа тийм нэг хурд ийддэг үү? Тэ. Аха. Яг тийм чинь цохон байгуулад. За. Тэгсэн чинь тэнд нь манай ихнэр оролцоод өшөөд ирчүүдтэй оролцож байгаа байхгүй юу? Гурван ихтэйтэй ганцаараа. Аха. Тэгээ нөгөө идчихээ юм нэгсэн чинь хуура бэлэнгой мөн адууны өөх. Цацсан өөх. Амар амар. Өөрөл мөрөл тэ. Завстай зоолцсон өөрөл мөрөл. Яа. Анх амар нүдэн тоссон л да. Айгу инээгээл идээл. Тэр бүх юм бүр юу ч болоогүй юм шиг инээгээл идээд байгаа зэрэг туссна. Тэгсэн эдгээр хүүхдээ нь явах юм байна. А тэгэж анх харсан нь бол тэр. За. А тэгсэн яванда тэгэл танилцсан дөө. А тэг яг хизээ нэн сэтгэлд чи ингээ трон ингээ очиас чи. Юу тоол идчих үед нь л тассан юм шиг байна. Харин бодлоор тэр санагдаад үтээ. Аа. Айгүй нэттэй бүтэч 10 жил найзууд байсан юм чи ер нь тэгэл бүхэл юм ярьж байгаа байхгүй юу? Оо тэр надад таалагддаг ингэсэн тэгсэн. Оо би тэр ахын сайн нэ тэр яг л аа мөн үү? Одоо юм ярьж байгаа штеп. Тэгэл бүх юм бидтэг. Тэгэл нэг удаа бүүнөр найзуудтайгаа хоол идэж сууж байгаа л тэр гэрлэгээс 3 жил өмнө. 3 жилийн өмнө маа нөхөд гэдэг хөө. Хөөе очимоо 2 жилийн дараа ингээ хоёлоо ганц бие хинтэй ч үргэгээгүй байл хоёлоо сурах уу гэдэг чи. Тэгин 2 жилийн дотор хүнтэй өрөхгүй явна гэж юу байдیں۔ За тэгээ тэгээ. Ерөөсөө тэгээ л хэлж байгаа л би чинь нэг таадаг болж байгаа. Оо тэгээ тэгээ. Сууй сууй гэлэлчихгүй. Тэгээ л асараас уччихв. Тэнэс ингээд найзыгаа эрэгтэй хүний нүдээр харав. Аа бас нэг 12 сарын 25-нд 15 авши 16 оны 12 сарын 25 гэсэн. 15 оны 12 сарын 25 гэсэн. Манай хүн бас нөгөө маана цоглааны баяр болж исэн чинь аа гэт за ингээд мэдчилгээ төвшүүлэх хүмүүс байна уу байноу гээл тэгсэн чинь гинт л манай хүн гитар өрөөл тайзруугач ин. За. Тэгсэн. За би энэ дуугаа ингээд өөрийнхөө цагтай бүсгүүдэд зориулж гисэн ингээл. За. Бид барах ямар ч тууд дуусан сатхан аахгүй. Юу комби цохицсан юмсан аахгүй өмнө төлөвлөгөөтэй. За. Тухайн намайг бол анзаарсан байсан чинь нэг ч удаа нөгөө сэтгэлээ хилчилж байгаагүй. Хилээгүй. Яг тухайн мөчөд яг хилээгээс мэдчилгээ намайг төвшүүлнэ гэж. Тэгэхээр миний хувьд сэтгэлд онцгой тэр чухал хүн дээр би зориулаад дууд болгосон аа гэх. За. Титэм амтлагийн зөөд гэдэг дууг дуулаад. За. Тэгээд тэгэнгүүтээ яг дуусныхаа дараа за би яг энийг л очмоо зориулж дуус юм аа. Тэгээд чи бол ийм гэж хамгийн өмнө хэлээл. Би үнэхээр чамд сайн. Сайн ч би чамд хайртай.
гэж хэлээл. Аха. Нөгөө тэмчээч баруун 30 гаруй хүмүүс байсан аахгүй. Тэгэнгүүт нь нөгөө хүмүүс буруугаар ойлгочихгоо намайг үерхэх санал тавьж яах гэж ойлгосч магадгүйгээд. Аха. Тэгэхээр энэ бол зөвхөн надаас би өөрийнхөө сэтгэлийг илчилж байгаа шүү. Би чамаас юу ч хүсээгүй зүгээр өөрийгөө илчилж байгаа гэл. Тэгэд нөгөө нууцсан байсан цэцэг мэсгээ найзуудаараа гаргаж ирж өгч байрал. Аа. Дэлг мэл тэгж байлаа. Аха. Тэгээд яг нөгөө яг тухайд надад юу нэг гой санагдсан гэдэгсэн чинь хүмүүс зүгээр л тэг надаас юу ч хүсэхгүйгээр өөрийнхөө сэтгэлийг илэрхийлж байгаа нь айгуу гой байсан аахгүй юу? Тэг юу юм хэлэх үг чинь тэ нэг ямар нэг юм надаас хүсээд байгаа юм шиг тэ одоо тийм заавал тэр хүнд одоо хариу хэлэх хэрэгтэй ер нь нэг тиймэрхүү юм байдаг шүү. Тийм биш зүгээр л өөрийнхөө нөгөө ямар нэг хариу нэхээгүй зүгээр л хариулт нэхээгүй тэ зүгээр л би ингээд чамд хайртай гэж хэлсэн одоо айгуу гой санагдсан. Тэгэхээр яг одоо өгөө гэж хэлсэн чинь хүн тэ яг энийг айгуу зоригтойгоор алдах юм байхгүй хэлсэн байна гэж бодоол. Тэгэл аа яа л болчихсан. Тэгээд тэр өдрөөс эхлээд өөрөөр хараад биштэй тэр өдрөөс эхлээд аа яг байна. Тэгэл маргааш нь за маргааш нь хэрвээ санаж байгаа бол маргааш нь уул за та хоёрын харьцаанд өөрчлөлт гарсан уу? Тэгээ анхны болцоо тэр болцоо өдрөөс дурсан. 10 сар гэх чинь нөгөө яг бидрийн үед нөгөө галтоорны үйлрэл яг хөвгөлттэй үйлрэл. Тийм ч дооч би ч өөрөө хөвгч юм чинь багхай. Аа. Тэгэл дараа нь яг тэр дундаас нь тоглолт руугаа яарал гарах гэжсэн чи маа ихнэр нотоо өгснө. Чи нэгээс аваа авч би эсвэл хамж явчих чи гэдэг юу ч болоогүй. Тэгээ яарэ би өөр сандарч авах гэж. Яг одоо би ч өмнө нь ингээд хүмүүс яг сайн мэн өдрийг гэхдээ би өста нэрэ ширээ татаал хамаг харилцаагаа таслаал та нөгөө хүмүүс чинь та нэг өдөрөө ч авахгүй гэж ингэжсэн. Тэгээд энэ удаагийнхад би юу ч тэгээгүй. Яг хоо дотроо нэг тэхүү ингээд нэг тийм жоохон орж ирчихсэн ч гэсэн дэмэстэр ямар ч нэг тийм хөө эвгүй байгаад багхгүй. Тэгэл за за гайхуу байна даа. Аа гээд тасаа. Яа болов. Аа тэгэнгүүт дараа нь бас бид яг ингээ харилцаатай явж байгаа. Гэтэ ингээ харилцаанаас шал арай өөр төвшөнд байгаад байгаа юм л та би сэтгэлээ хилчилсэн уу. Аа. 2 сарын 13-наас 14-ний шилжих шүн. Гэрийнхэнтэй комбидот. Яа моо комбидот. Өрөөнд нь сэтгэн маглаатай ороод өөрийнхөө санал тавьсан. Тэгээ яг бэлэн болсон үедээ хариугаа хэлээрээ. Ингээд би яг ингээд ирээдүйд чиний гараа шатгаад хамтдаа алхахмаар байна. Тэгээд тэр альбаасаа үерхэж эхэлсэн нь 3 сарын 26. Надаа нэг сар хагасын дараа л хариугаа хэлсэн. Тэгээд хүзэл гисэн. Тэгээд тэр 9 сард нь хүрмэй ажилласан. 9 сарын 10-нд. Оо ямар 16-нд. Аха. Ямар гоё. Ямар гоё. Хэдэн он гэсэн бэ? Амар амар. А манай ерний өмнөх. 9 сарын дотор л хүрмэй байсан гэсэн. 16 он. За баяр хүрээ, маш сайн ажилласан байна. Та хоёр биевнийхээ юунд нь хамгийн их хайртай вэ? Яг ингээ олон юм хаад та яг ингээ нэг гимиг сонгохоос аргагүй. Яг нь ер нь бол бүхэлд нь ингээ хайртай. Гэхдээ ер нь бол би багтаа ер нь нэг нэг хүнтэй суул цэгэр нүдтэй буржуур өстэй хүнтэй суул гэж боддог байсан хөөе. Тэгсэн чинь яг одоо манай хүнээс жоохон юм болчиход байгаа. Гэрлээд ингээ хувирсан. Тэрээс шиг юм жижиг жижиг юм амар гоё төлгөөнтэй. Аха. Тэг үсэнд нь аяртай. Одоо ч гэсэн үсээ тайвалж байгаа юм яхан байр оруулах. Арс ингээ төрсөн. Юу болсон нэг хөө. Үстэй бас дургуултэй. Аха. Тэг наа гэдэг. Тэг. Нэг юм сонгож байгаа ч бас нэг юм сонгоч ий да. Тэг маань их нэр нөгөө соёотой. Би соёотой байна. Ийм үстэй нөхөн тэ айгу сатам. Бүр улаалгаа ичлээс тэ. Би ч их улаагаад байна үгүй юу. Аа нэрүү үгүй соёотой олоорой гэдэг тийм. Ингээ харсан чи одоо яг ээжийнхээ өвдөр сууц чи ээжтэйг ээж төстэй юм бүр тийм харагдав. Ашгүй тийм байгаас яг ээж байгаа за. Одоо автаа гэж. Аа ах яг хүүхдтэй болох мэдрэмж ямар ирсэн бэ? Эхлээд би ингээгүй хараа жирэмсэн болсон юм шиг байна. Нэг л өөр байна гэд хүнд нэг эмгтэн хүн нэг тийм мэдрэмж төрдөг штэ. Протест мэдээс. Тэгээд эмгтэн хүн нэг тийм мэдрэмж төрдөг штэ гэж би л аага гэсэн.
Тиймээ төрдөг баха. Хараа чи ажлаас ирэхдээ нэг тест аваад ирэх гэж. За тэгээ. Тэгээ манай хүн тест авч ирэл. Тэгээл үзье. Яа нөгөө 6-аас 1-2 болоод мэдгэдэг шүү дээ, тий. Тэгээд за ингэж нэг 5 минут дараа 6-аас 2 болсон байх юм бол юмсан болсон байх юм байна. Тэгээ би 0 өрөөндөө үлдээчихээд там өрөөнийхэн бодон дээр хитэж яаж байхгүй. Яа одоо яана гэж дотороо төрсөн. Тэгсэн чи манай хүн надад зөрүүлээлаарсэн. Тэгснээ. Юу 5 минут байх го баг минут чөрөг байх чинь. Нөгөөд ингэ байчихсан. Орой ордо. Хойлт. Би амар шокд болсон. Нөгөө хамгийн эхлээд зүгээр нөгөө яаж төрүүлнэ гэдэг нөгөө айц нь миний удаамыг дамгаалсан байхгүй. Тэрэндээ жоох ингээд паниктаад гээд паниксэн л та. Гэв бис бэлэн л байсан л та. Айгүй гоё. Тэ айгүй гоё эсвэл асуу тайр төрөөс. Та хоёрын хамгийн их сэтгэлд өлтсөн бибидээ хийсэн хамгийн сайхан зүйлүүдээ суулцаад. За хамгийн Арин гэх юм бол манай хүүчин шүн ингээд өдөр шүн хит хит удаа басан штэ. Тэгээ хавар олооч төрөө би бүр ингээд унтмаар санагдаад ингээд нойр нойр дэлхгүй. Тэгээд өглөө хүүгээ аваад босчоод хараасаа гавал хараа хүүгээ авч очоод би нэг цаг унтчих идэхүү гэл. Тэгэнгүүт манай өмнө юм чи заалаа тэгээд тэгээ. Тэгээд би бас нэг цаг унтсаа өглөө. Тэр надад хайсаа. Минут бас сэргийн байр надад нэг захиа өгөөд манай ихнэр. За за. Тэгсэн чи захиан дээр нь ерөөсө захиаг нь уншаал дуулцчих юм чи. Аа. Тэгээ заяа. Тэр аим гоёсо ойрогцсон. Ноц шил захиан дээрээс нь жоохон ингээд яарч болох уу? Аа. Хайртай шүү баярлаа гэж зөндөл гоё юмсэн да. Аа. Тэр ингээд амьдрал мэдээж олон бэрхшээл бас нэг проблемууд гарч ирнэ. Тэр бүгдийг яаж зохицуулж ийн? Бас нэг ижилхэн дуу хөгжимч бас. Тий, дуу хөгжим дуртай. Тэр талаас нэг жоох ярилцгаа. Нэгс first гинэ. Аа за. Миний дандарсан зүйл нь одоо нөгөө хамт гэр бүл болж байгаа хүмүүс эхлээд нөгөө яг гэрэлтэй батлуулаад те бэрэ гуйгаал, хурмаа хийхгүйгээр ер нь нэг гэрт ордог ч юм уу те. Нэг тиймэрхүү бол одоо жоох юм уламжлал болчих гээд байгаа юм шиг. Тэгээд битээр болохоор ерөөсөө тгээгүү. Тэгээд гэрэлтлээ ерөөсөө битээ хамт амьдраагүй те яг л зөвөр гоё ингээд тус тустай ингээд өдрөр зөвөр уулзаал манай хамт үздэг ч юм уу гэж хэлсэн. Тэг яг хаа амдараад байхад юу тийм бэр гуйгаал яг иймэрхүү байдлаар ингэж яваагүй залуу асууд маань те гэр бүлүүд маань ямар нэг асуудал гарахад эн чинь нөгөө одоо хурам гижин гэж нэг талаараа бас нэг юм гэрээ шиг тий. За би насан турш нь ингэж хайрлаж хамгаалж ингэж явах болноо. Ямар ч тий. Сэтгэл тулгарсан юм ингээд аваад гарах болно гэдэг нэг талаас энэ нэг гэрээ байгуулж байгаа юм шиг болчихж байгаа байхгүй тий. Тэгчээр одоо ямар нэг асуудал тулгарахад битээр за салыг гэдэг бодол хизээч орж ирэхгүй. Битээр үнийг даваад гарах хэрэгтэй мэдээж. Тусдаа өөр гэр бүл төсцөн хүмүүс төгс гэр бүл гэж байхгүй асуудал үргэлж байгаа тий. А гэтэл зотлик яаж шийдэх вэ гэдэг одоо тэр нь л битэрийн гол нөгөө фокус нь болчдөг юм шиг санагдаж байгаа байхгүй а бос хүмүүсийн хувьд болохоор за энэ хүн унтсан биш энийг юм байнгээ байж хахаар салын явь байли гэдэг ч юм уу тиймэрхүү юмнууд бодлоо дамрахан орж ирдэг ба тэр үед бол битэр ямар ч зүйл тулгарсан те урагшаага асуудлыг шийдээд хамтдаа битэр нөгөө ихнэр нөхөр хоёрт нэг баг те нөгөө гэрээ байгуулсан нэг баг учраас асуудлын эсрэг хамтдаа гэдэг тийм л зүйл тийм байдаг байх гэж би боддог. Миний хувьд бас тийм. Нэг баг 300 гаад төний өмнө амлалцсан чи эцэг шүү дээ. Тийм шүү дээ. Тэ хөрмдөр ингээл. Харилцаа их өөр л юм шиг юм тийм. Би энэгаа сонсдог. Тэгээд ууралсан ч мэдээж муудалцсан. Тэгээд нар жаргахаас өмнө би эвлэрдэг гэх юм уу. Тийм бас их чухал санагдсан. Заавал асуудал шүү. Шийддэг асуудлаас зүгтэхгүй шууд нөр толтой. Тэгээ нөгөө шууд уурлах биш хайр дотор үнэнийг хэлж сурсан гэх юм уу. Аа. Наад бол чи ямар гоё юм бэ? Наар жарахаас өмнө тэлэр одоо арай болохоос өмнө хоорондоо асуудал шийдчихээд тэгэхээр нөгөө нэг ингээд уурлаад хоёр тал нөө зарим хүмүүс 2-3 хоног өдөр дуурахгүй яадаг маадаг гэж хэлдэг шүү дээ. Энийг бас манай залуу осо сонсож байгаа хаа. Тэг мэдээж энэ бол үр дүнгээ өгж байгаа шүү дээ. Тэ энэ арга бол л. Аа. Тийм. Тэгэл заримдаа яалтчгүй заа.
Тэгээс өөр арахгүй. Угаасаа асуудлыг баг дээр нь л шийдсэн дээр гэж боддог тийм ингээд. Одоо жишээлбэл ямар нэг юм дээр ингээд дотроо бодоод өнгөрөх биш тийм тухайн юм гарын гот би энэ дээр ч надад ингэж мэдэрчихсэн. Бас нэг юм аягүй чухал санагдсан шүү дээ. Миний хувьд нөгөө хүм одоо хооронд анги харахтаа чамаас болоод би тэгчлээ гэдэг нөгөө гол ярианых нь зөвхөн чи чи биш. А надад ингэж мэдэрчихсэн. Би ингэсэн шүү гэдэг хэр чин тэр хүн сонсогдохтаа аа би энэ хүнд ийм мэдрэмж төрүүлээд байгаа юм байна гэж нэг харах ингэж сонсох хүлээж авах үнцгэн арай өөр болоод байгаа юм шиг. Тэгэхээр бас нөгөө нөгөө хүндээ ярихтаа чи тэгээд байна биш тийм. Тараа. Надад хоол иж гэсэн чи стоп гоёлсан. Надад стоп гоёлаа гингүүд аа гоё зөрүүлсэн юм байна тийм гэдэг одоо нэг тийм жоохон юм юугаал өөр арга байдлаар тийм юм арай зөөл юм биш үү тийм. Тийм байх тийм. Гоё балансыг бариулах зэрэг хэрэгтэй байна шүү дээ ер нь бол. Тэгээд хөрмөө ихтэй ч гэсэн нөгөө хөрөн дээр ч бас тэгэл хүмүүс иж байгаа юм чи хайрынхаа цэцгийг өдрө болгон усалж агараа гэж. Ааха. Тэгэхээр ч одоо тэгэл тэр мэр үг аягүй их санагддаг. Тэгэл. Ааха. Тэгээ яаж харин цэцгийг усалж ийн гэж шатаад. Жишээ. Тэр босоогоор усалчдаг штэ. Оо за. Цэцгийг шатчихсан. Гэс өндөг өндөг шараал, кофе шанчаад бариад авчих юм уу тэгэл. Сэглээд. Нэг заримдаа нэг бүр амар хэцүү давхад хэцүү эсвэл нэг шантармаарч юм уу те амар хэрэлдэл юм уу нэг хэцүү ингээд тулгардаг штеп хүн л юм чи хүний амьдрал юм чи те тэр үеүүдэд яаж өөрийгөө ингээд тайвшруулдаг вэ тэр тийм аргаас авалцаач би зүгээр гоё юм дуу сонсоод дуртай дуугаа сонсоод тэгэл би ч нөгөө юм инстаграм руу ингээд зураг мөрөг оруулах тийм миний жоохон хобби гэх юм уу да гоё кофений зураг мөрөг тэгэл Темирхүү юм оруулаад тэгээл нөгөө ном унших туфтаа тэгээл ном уншаад Темирхүү байдлаар тавширдаг. Тэгээд бас нөгөө битээр бас нэг юм харилцааны нэг юм хичээлүүдээ сууж ирсэн. Тэн дээр нэг тухай бодож байгаа бодлыг шинэ бодлоор солих хэрэгтэй. Тэгээд тэг хэрвээ ингээд оо маань хүр яагаад гэсэн бол гэдэг нэг тийм амар үзэн ядалтын тийм төрөөдөө штэ. Хамаг тэгж байгаа юм даа энэ төр. Тэр үед нь аа магадгүй тэр хүнд тэг санагцсан учраас ийм зүйл ингэж төрсэн байх ч гэдэг юм одоо нөгөө жоохон тэр бодлыг өөр бодлоор солилцолоо шүү дээ одоо энэ хүний оронд өөрийгөө тавьж үзэх гэдэг юм уу жоохон тэр талаа тайлбарлаад тэгээд тийм байдлаар бас тайвширдаг тэр нь надад илүү тусалдаг юм шиг санагдав би болохоор жоохон ганцаархна жоохон байчвал тайвш шүү дээ яг өөртөө тэнд ганцаархна тэр ер нь ганцаархна байгаад ер нь жоохон тайвширсан байхад ярилцгаар шал өөр Яг орон дээрээ биш ч юм уу. За одоо нэг ийм байгаамаа. Манай нэвтрүүлэгт орсон хасууд маань ингээд нэг яг энэ цаг мөчөөд яг өнөөдөр хайртай бүсгүүдэд нэг амлалт өгдөг юм аа. Одоо тий хайртай залуудаа, хайртай бүсгүүдэд. Тэгэхээр яг энэ цаг мөчөөд өнөөдөр та хандаа нэхнэртэй юу амлж чадах вэ? За би хэлчихв. Миний бодлохоор нөгөө өдөр болгон ингэж олон төрлийн одоо гэдэг өдөр болгон хоол хийнэ гэдэг чинь олон төрлийн хоол юм тий. Өдөр хийн, орой хийн гэдэг нь миний өдөр жоохон чаленж энэ амар хэцүү болчих гээд байдаг байхгүй. За. Тэгэхээр одоо би хамгийн сайн одоо амлах боломжтой нэг зүйл гэх юм бол би өдөр болгон хандаа хоол хийж гэж байна. За. За. Ямар гоё юм бэ. Ямар гоё юм бэ гэдэг нь. Энэ чинь өөрөө амин. Мэтэж том том амлалт байдгүй яах вэ? А гэхдээ Амазон шигтгээдээ бөгжөө. Тэгээ би бас нэг ингэмээр байна. Одоо нэг бас нэг манай өнөөдөр зочид болоод мэтэж дуу хөгжимтэй болоод амьдрал нь одоо сайшгүй холбогдсон байгаа. А тэгээд химээн болоод бас болцоотой болоод нэг гоё. Өө юу яриа? Юу яриад байгаа юм бэ? Өө вэжи вэжи болоо. Сааби. Үе. Юу маа гитар байдгүй шүү дээ. Тэгэд очмаа хүүхдээ төр нөхртөө өгчих юм уу? Тэгээ өнөөдрийн нэвтрүүлгийн манаас талимдуулаад өнөөдөр очмаа маань хайртай хандаа зориулаад нэг сюрприз барихаар бэлдсэн байгаа. О тийм үү? Надаа юу дүмжиг болгаад тавгүй. Одоо цаагүй. Тийм тэгээд би ер нь өөрөө энэ тийм ингээд дуулдаг ч гэсэндээ яг нөхртөө зориулж ер нь дуулж байгаагүй. Тэгээд гэрлээсээ хойш хайрын тухай дуунуудыг дуулахдаа дандаа нөхрөө бодож дуулдаг байхгүй. Тэгэхээр ингээй гоё тийм мэдрэмжтэй амьд жимшиг дуулдаг санагдаа. Тэгтээ өнөөдөр нөхртөө зориуллаа. Зөвхөн нөхртөө зориуллаа.
би хар нэг гоё хар энэ дууд болч үгүй гэж бодлоо. Ямар гоё юм бэ? Энийг бас надаа хэлээгүй нууцсан байсан шүү дээ. Тэгэхгүй нэ надаа хэлээгүй байсан. Тэгээ арай баг алдчихсан. Тийм биш үү? Ямар гоё. Нөхрөөдөөс нуух тийм тактиктайсан байхгүй юу? Тийм байх, тийм байх. Би яг баг алдах гэж шүү дээ. А амар касинод адилхан байдаг гэдэг дөө. Тэгээд нөхөр битэрийн дэлийн нэг жоохон ингээ харуултаа хараа. Юу н адилхан болдсон юм шиг байгаа. Миний хуг нь томлдоо гэсэн жижигрээд адилхан болж байгаа. Угэр хэлхийн аргагүй сэтгэл гэж байдаг юм. Үндэ дээр Тэг шиг тэрэл гай Орчлон бухан бидэнд Гэрэлэй гэдэй юу Сүггүй цангаргтгийгүй Зүгээрэл бэйбэн айхэндээ Амрэд хонсэй нөдэй дэлхэн байдар Харгэдэй камгас хонгаж Мэжэд байдэй чангар дэмшүү Алхэ бүгдээрэй нөдэй гарцай Харцай Алин бүтээрэй нүтэй харцай Харцар гэж болдог гэдгээр Сэтгэл гэж байдаг юм Хамгийн чагалтан тэр байдаг Тэнгэрэй гүлэг шиг тэрэл гарыг Тэнгэрэс бурхан бидэнд Дэгэлэл гэдэг юм Зүгээр цагаан гэдгийг Зүгээрэл бидэнд Гэдэг хамгас ордонж Хажууд байдаг жаргал юм шүү Ялхэ бүгдээрэй нүдэй харцай Амрүг хусын нүг Адилхан байдаг Алу бүгдээрэй нүдэй харцай Амрүг хусын нүг бүрсгэл хөдөлсөн. Тайнд бүрсгэл хөдөлсөн чинь өөрөө сэлгэнэдэг шүү сонсон ч байсан. Тийм. Өөрөө ихгүй сэтгэл хөдөлж шүү нэрэ. Очмод бас баярлаа. Тэгээ бас яг очмод бас яг хандаад хэлэхэд үнэхээр надад үнэхээр их таалагдсан шүү. Чиний дуулдаг. Яг сэтгэлээсээ дуулдаг. Өөрөө дуулж чаддаг. Яг өөрийнхөөрөө эвдэж дуулж чаддагт нэрэ чин сэтгэлээсээ баярлаа. Маш баярлаа. Та хоёрын амьдралын яг хос байхын хосын жорн гол нь юунд оршд юм болоо хосынхын жор миний хувьд гэвэл би хүн болгоно ялгаатай гэж боддог одоо би те яг нөхрөө өөрөшгөө байгаж болохгүй шүү дээ аа тийм болохоор би биенээ байгаагаар нь л хүлэн зөвшөөрөх өөрчлөхгүйгээр тэр нь л яг гол жор бах гэж бодож байна миний хувьд тэгнэртэйгөө бол адилхан яг сайн хэлсэндээ адилхан дээр нь нэмэх юм бол битэр нөгөө хоёлын нөгөө сүмд явдаг гэсэн шүү дээ. Аа. Тийм тэгээд ямар ч үед битэр бас аим хэцүү зүйл тохиолдсон ч хамтдаа сууж байгаа бас залбирдаг. Итгэл бишрлийнхаа дагуу. Тэгээд бусдын төлөө ч гэсэн бас яг залбирдаг гэх юм уу. Аа. Тэгээд бас яг бид хоёрын амьдралын тэр нууц бас хайрын гол жорн дээр нь миний эхнэрийн хэлсэн дээр нэмээд бид хоёрын бас яг тэр итгэл гэх юм уу. Тэр бол бас яг бас ноц нэг жар байна. Миний бас нэг юм санацлаа бид хоёр нэг бид нар гэр бүлийн одоо онцлог гэхөө юу гэхөө мэдээж бид нар нэг аав ээжтэйгээ холбоотой байдаг. Гэтэ бид хоёр асуудлаа хизээч нэг аав ээж дээр очиод ингэдэггүй л те. Тэгээ бид хоёр яг нэг асуудлыг яг бид хоёр эндээ шийддэг.
юм болонгууд лаунж дээр очиж бол битээр гэрлээл шууд тустаа гарсан. Аа. Байр түрээслээд тустаа гарсан. Тэгээд юу гэдэг боломжгүй байх юм байна, тийм байна гэж нөгөө аавынхаа хажууд байгаад л болонлаа. Гэтэ энэ нөгөө яг битээрийн дөнгөж шинэ гэр бүлийг барьж байгуулж байгаа хүмүүсийн хувьд бол би тийм ч зөв оновчтой алхам гэж боддгүй л дээ. Тэгээ нөгөө эцгийн гэргийг орхиод те Монгол гал голомт тусгаарлаад гэдэг шиг нэг гэр бас миний битээрийн хувьд бас айгүй чухал санагддаг зүйлс юм аа нэг байна. Мм. За, одоо нэвтрүүлгийн төгсгөл нөгөө амлалтаа авъя. Нэвтрүүлгийн амлалтаа авъя. Амлалт өгөхгүй дуусгах гэж байгаа юм шиг тээ. Оо. That's that. Нөгөө 20-н дээр бүгдийг амлалтсан шүү дээ. Аа яг тэрийг тэрийг бол одоо хүмүүс зүйлс гэсэн амлалт болно шүү дээ. Гэр бүл дээр тосолноо. Өдөр болго хавцаа. Хавцаа гана. Тэмэр бэлэр эмхтэй үний талд амлалт өгөх гэсэн. Тэгэхээр энэ завшааныг ашиглаад за би ямар ч хэлсэн хараа өдөр болгон ороо хураан өдөр болгон ороо хураан ороо хураан ороо би хураан ураж байна. Тэг бас эхнэрийнхээ зүр хальт зогуулгацсан л да зүр эхнэрийнхээ би цомог дээр илүү ажиллая гэж бодсон. Аа. Тэг ямар ч саа энэ жилдээ багтаагаад би эхнэрийнхээ цонгийг гаргана. Хосууд залуучууд бас мэдээж хоорондоо ярьж байгаа шүү дээ. Хоёулаа нэг тим байна, ийм байна гэдээ нууц шишвэл тэр зориглоо те яг юу зорж вэ? Тэрнээсээ нэг жоохон хаалцаж. Залуу хосуудад уран болгоод те. Тий, бас нэг уран болгоод. Нэг хуйлал дагаадаа гэдэг шүү дээ. Нөхрөөл даганда. Аа. За мэдээж хүүхэд бол мэдээж хүүхэд бол дахиад нэг болоо нэг хоёр бол гарц л байх юм би тий. Бас ихэрлүүлчихлээ бодоод байгаа юм ерөөсөө. Аа за. Үй нэр ямар ихэр ахгүй юу? Хит хүүхэд одоонтай мана. Аа за. Тэгэхээр я одоо үлдсэн хүүхэд бол ерөөсөө ихэрлүүлэл явчихэж гэж бодоод байгаа штэ. Ихэрхэн эмэгтэй ихэр юм уу эсвэл эрэгтэй юм уу? Тэг эмэгтэй ихэр. Яг адилхан одмаа. Тийм үү? Оо яг зан чанар нь надаас илүү галзуу. Ахаа. Тэгээд царайн жоохон өөр тийм. Гэтэл ер нь бол зан чанар нь төстэй. Аа. Чимээ харин завгүй ихэн төр орлоосооч. Яг чи гоч мабуд үгүй. Тэгээд наун жилийн дараа ямар ч зөрөгт тун дүүтэй болцсон байна. Аа. Гурван насны зөрөөтэй гэж бодож байгаа. Өөрснийн гэсэн нөгөө гоё юм хотоос бүр жоохон захтуу газар дээр юм байгаа байшмаармаар аахгүй. Тэрийн төлөвлөгөө. Тэг. Гэтэ тэр нь бүр амар 5 жил гэдэг тийм хол бол биш л тээ. Тэгээд яг нь хатад жоохон агаар нөхөрдөл тиймэрхүү юм ихтэй болохоор бид тээр ярилцаад ер нь яг гоё дотроо юм зүйлэг мүлэх гоё мод цод тиймэрхүү юм тарьцсан. Нэг хэдэн ханы дотор явахгүйгээр тийм гоё хангалттай зайтай бас гадаанаа гоё гарт нь тиймэрхүү юмтай гоё зохицуулаад бид тээр үед нэг тийм төлөвлөгөө байгаа. Тэгээ манай хүний хувьд ч нэг өөрөө тийм хоум студ тийм гэртээ тийм гоё студ баа сонирхолтой байна. Тэрэн дээр нь ч гэсэн бас илүү дээр яг ажиллах байх гэж бодож байна. Тэгээд яг 25 жилдээ гэх юм бол тиймэрхүү юмнууд дээр яг окей олоод тэгээд дээр нь нэмээд гоё. Яг тэ нэг урлаг спорт гэдэг спорт үг хамт юм даа. Урлаг спорт. Би яг нэг урлагийнхаа энэ нөгөө доо хөгжим тал дээр битээр илүү 5 жилийн дараа гэхэд ажиллах байх өөрсдийн гэсэн тийм гоё газар байшингаа авцсан байх бах студи авцсан байх бах тэгээд эхний хүүдэрээ туршаа авцсан юм чи сүүлийн хүүхдүүдээрээс про авэжуд болсон байх байх гэлээ. Тийш үү? За, баярлалаа. Өнөөдөр ингээд Монголдас ажиллаж хараа цай те бас яараад гяс ирээл төгчрээн донд те цаг гаргаад өнөөдөр нэвтрүүлэхт оролцсон таарахтай маш их баярлалаа. Баярлалаа. Тэгээ манай бай нэвтрүүлэхтээ уурж оролцуулж аваад маш их баярлалаа. Тэгээ манай нэвтрүүлгийг үзэж байгаа бас шинэхэн залуу асууд эсвэл бас гэр бүл болоод удаагүй байгаа асууд та сайхан урмын үгээр нэвтрүүлгийг төгсгэе гэж бодлоо. Яг ч нөхрөөдд нь аа. За. Эхнэрийгээ, найз эхнийгээ үргэлж хайрлаж байгаарэ. Тэгээд ямар ч үед эмэгтэй хүнтэй маш зөөлөн харьцаж тээ. Тийм. Эхнэрүүдд нь гэдэг. Нөхрөө тээ, найз залуугаа хүндэлж харьцаарай. Би саналаа хэлдэг.
одоо ийм байл зүгээр юм шүү гэдэг эцсийн шийдвэрийг маань нөхөр гаргадаг. Нөхрийнхэн гаргасан шийдвэрийг би 100% дагдаг байхгүй юу? Би толгоо нь биш, одоо гэр бүлийн толгоо нь манай нөхөр гэсэн. Тийм, тийм болохоор гой нөхрөө хүндлээд гой хэлж байгаа юм ямар нэг юм хэлчихэд ингээд гой дагаад яваарэ. Харихад тийг өдөр болгоо баслаарэ. Гэр бүлээр яг нэг сонирхолтой. Тэгээд ингээд ийм нэг сонирхолтой, нэг зоригтой тий. Ийм нэг нэгцэн юм гэр бүл хасуудаг харахних гоё идэх тий. Тийм ингээд нэг гэр бүл гэдэг чинь нэг баг ямарваа нэгэн асуудал тулгарх юм бол багаараа ингээд хамтдаа байх. Багаараа ингээд юу яа гэдэг болоод ямар гоё хэлвэ. Бичмад баярлалаа. So